Бацаано манай The Conversation podcast-ийн маань энэ удаагийн дугаар инхүү эхэлж байна. Тэгээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн маань зочин. Энэ удаагийн маань зочноор Michelle Amazonko branding stylist, цовц designer, Бигнут боёо Bella маань хүрэлцэн ирсэн байна. Аа ямар цол хэрэгэн байна. Энд амар зүгтэй зарлах байсан тийм. Бид өөрөөс айж энэ. Юу л би чаа. Би гоо атан цагаш. За. За, хай юу вэ? За, юу вэ? Юу вэ? Эрд юу гэдэг манай байла. Эрд ажиллая гээл төрсө төртө бэлтэл. Тэгтэл зүчтэйгээ уулзаал тэгэл явж гээ. Юу шууд сэтгэл зүйч гээд орж ирсэн чинь шууд ингээл амьдрал бодогдоод за тэр чих аа төрсөн өдөртөө бэлдээд гэдэг нь одоо юунд би мах бай да фитнес энэ төр яригдчихэ юм уу тий би мах одоо цэвэр ага эрфи фит ага гэж болохгүй чи за яг фреш тэгээд нөгөөд нь бол тэр зүгээр стикрин дизайн гаргаж өөрөө хийж байгаа. Яаж гаргах вэ? Стик би чинь харах уу тий. Гэтэ стикрийг одоо яаж ашиглах гэсэн үү? Точ ми тий нөгөө нэг хүрхсэн газар шиг хүрх ч юм уу, долоо гэсэн газар долоод ч юм уу. Энэ ихнийхэн this is so nice. За харъя. Оо, сая дарагдчих. Ямар юмны яасан юм зүг нь сая бүр амар юм байсан. Энэ айгу 18-аас дээш стикрүүд байна. Окей, за скип. Яа, нэг юмрдөө. За, окей. 9 сарын 27-нд тийм. 9 сарын 27-нд. Яа, нэг түүх бүтээх нэ яа. Аха, тэгээд бүр, яа, can't wait. За, ажиллаар нь сонин сайхан юу вэ? Ажиллаар нь уу? Ажиллаар. Би жара Белоч нь хитонд ситик хурцны дизайнер ажилласан. 16-нд. 16-нд төгсөө. Oh yes. Яа тийш. 16 онд төгсчөөд тэгээд нэг хідэн сар байж агаад тэгээд Michelle Amazonkoд орсон байгаа. Тэгээд одоо стил ажилласаар байна. Аа. Тэгээд ажиллаар сонир захаа гэх юм бол намуухан 50 дүү шинэ коллекц за одоо утахгүй гарах гээл. Аа. 10 сараас гарчих баг. Аа. Тийм тэрүүгээр нь тэл байжлээ. Одоо нөгөө их сургуульд яг fashion designer-аар яг сурах Юу нэг дизайнер одоо яг дизайнер мэрэгчлэр юм хүм одоо коллекц гарах тэгсээ яг одоо өөр брэндэд яг стилистээр ажиллах хоёрын хооронд мэдээж яриг бол ялгаа байгаа штэ. Тийм тийм үгүй яг тэрний яг одоошлуул ямар хөө байдгүй би ч болохоор бас уцны дизайнераар төгссөн штэ. Штэс их тийм үгүй болохоор бас одоо ингээ гайхаад байгаа хгүй юу styling it's nice те. Тэнгүүт яг дизайнераар байхлаар ямар байдаг бол гэд юу нэг асууя гэж бодчихсон ёо. Амар удаан бат сэтгэлдээ тэгэж явсан асуултаа. Одоо би хариулъя. Ямар ч алахгүй. Ёо. Яг нэг ууса оюутан байхдаа ч бүр яг тэгэж бодсон шүү дээ. Бүр яг л зас төгсөөл таална мална. Ёо. Би оюутан байх гэж боддог байсан байхгүй нөгөө нэг сруула төгсөөл шууд л доор хэдэ ойлцчихтэй шууд дизайнер болоод бүр бүүм гэж ална мална гэж тэгж боддөг байсан чи үгүй мэлээ сруула төгсөөд хогдөр хайгдчихтэй мэлээ ёо яа бүр сруула төгсчихгүүд ингээд хийх юм болтхоо бүр ингээл хөх зөв зөв тийм тэгэл одоо яг нэг стилистээр ажиллаж хахад би яг нөгөө нэг үйлчлүүлэгч аюу олон хүмүүстэй харьцдаг болохоор яг нөгөө нэг илүү үний тийм тэг юу юм дэ ингээд яг одоо яг нөгөө нэг practice гэдэг нь шүү дээ яг тэр шиг л яг л баян өдөр болон суралцаад өдөр болон хүмүүсээ суралцаад тэгэл яг нөгөө нэг одоо яг style хийж байгаа юм чи хүний хэлбэр галбар үсэн мөнгө гэл тэр болон дээр нь ажиллаж байгаа болохоор мэдээгүй илүү бүр илүү л нэг юм илүү юм буцалсан гэх юм уу яг тиймэрдүү яг тухайн моментд айгүй их ажиллаад янз бүрийн л бас ааш гаргашинтай хүмүүс аваад тийм тэр болонтай нь ингээд харцал тэр ихэд айгүй тийм Ус ажиллах гар гэдэг чи амира. Йой. Амир том үүрэг хариуцлага. Тэгээ тухайн брендийн нэр хүнд явж байгаа. Тэгээ тэрийг ингээд үп гэж заавал. Юу амир хэм сурж байгаа уу? Амир хэм сурж байгаа. Оюутан байхаас илүү оюутан байхад зүгээр над бол тэр оюутан байхад оюутан байж байхдаа ер нь. Юу оюутан байхдаа зүгээр юу зүгээр амьдрал бэлтгэдэг юм болол гэж бодсон. Нэг юм. Яа, зөв үрэмэр.
Үнэн үү? Баг л хамсар орж ирлээ. Монгол толгохны 100 орхин мэдрэмж орж ирсэн. Их тийм амьдрал бэлтгэдэх юм болов уу? Харцмарсан шилжүүлээ. Харин яг тэг санагцсан. Тэгэл яг тэгэл туршлага, дадлаг, дадлын үүднээс тэгэл яг гай суралцаал гэдэг болоо. Тий, надад болохоор бас яг ингэ санагддаг. Яг уу их сургуульд яг сурч байхад илүү нөгөө өөрийн одоо инер нэг тэр ертөнцөө илүү ингэ задлж яг тэрнээ хөтлөгдөж жоохон одоо юу юм шиг амьдралд бас хүмүүс илгэр хүмүүс боломжгүй ч юм уу те эсвэл жоохон арай жоохон өөр ертөнцийн ч юм уу хитрхи одоо хүмүүс илгэр авангард нэг тийм дүү загваруудыг илүү өх чөлөөтэй хийх боломж юм шиг санагддаг. Тэр нь болохоор яг давуу тал болон одоо сул тал нь яг нөгөө практик дээр буюу ингээд ажил дээр амьдрал дээр харцмарцсан шидэд амьдрал дээр гараад ирэхээр яг уу но илүү оо хүний биед яах тэгэл яг масс ямар байгаа вэ хаашаа чиглэж байгаа вэ хүмүүс яг юу гэсэн юу тренд болоод байгаа вэ гэдэгт илүү бас тэрийг бодолцож үзэх шаарлалттай болдог юм шиг санагдсан. Тэгэхээр яг стайлинг хийж байгаа нь яг бас гоё гахаа. Сүүлд бас тумуратертэй юуноо хэдэн зураг авалтан дээр хамтарсан байлээ те. Тэд нар гоёяса харин тийм шэл ама зонхогийн бас хуцсан байлээ. Тэр бол айгаа бас гоё байсан. Бом багат те. Бом. Тэд бас нэг March 9-тэй. Аа. Тэр зураг авалтаа. Тий. Тэр ер нь л яг зөвхөн нөгөө одоо шоурум дээр тухайн үйлчлүүлэгчтэй харьцаад ингээд зөвлөлтөөс бас илүү сонирхолтой байсан байх гэж бодож байна. Яг зурагчтайгаа модельтэйгаа давхар харьцаад өөрийнхөө тодорхой хэмжээний одоо тестийг бас оруулж ирээд тэ. Тэгээ бүр ингээд л харилцаа хийш үдээ. Тэгээд угаасаа амар гой гой хүмүүс эдэг болохоор тэгээд бүгдэнтэй нь харилцаал дэл за тий оо тий оо яг яг надч оо яг тэр харта яг за гэд тий дөхүүлэл нөгөө нөгөө үед нэг оргуулсан тий тэгэл модельч тэгэл хамт баг болно л доо. Окей, nice. Тэрийг бас харч байна. Харин тэр бүр ёо би бүр ингэ хүлээцэхгүй юм. Төмкөрөө бичээ. Хизээ. Бич. Төмкөө бичээд амар баярлал. Тэ энэ 3 өдөр дараалуулж хийсэн болохоор яг л өдөр болгон гээд хүлээгээ. Сүүлийн зурнд амар удажж 2 хоног хүлээсэн үгүй юу? Тэ гарчсан. Яг өдрөөр нь хийлээ. Тэ нэг удаад тэ би бүр яг хүлээж агаад. Яг нэг 47 цаг 15 минут хүлээсэн байх тийм. Тэ нэг 30 секундтэй. Аа, бас 30 секунд. Тэ окей. Аа, тэгэд өөр чинь өөр сая бас сэтгэл зүйчдээр явж байгаа гэсэн үг. Ер нь бол бас ер нь make sense. Instagram story нудаас. Оо, yes. Яа. Бас нэг эма гүнж байна. Аа, байна, байна. Тэ сэтгэл зүйч гэсэн сэтгэл зүйч ер нь амар хэрэгтэй юм лээ. Аа. Бүр айгүй хэрэгтэй юм лээ. Тэгэд яг ингээд баг Монголын баг хэдэн хувь гэх юм дээ. Ерөнхийдөө дийлэн хувь нь бүтэр сэтгэл зүйн өвчтэй жижиг тэр өөртөө мэддэггүй яг гээд амьдрж явдаг. Dropping some facts яа. Тэм тим байдаг. Тэгээ тэр өөртөө мэддэггүй тэгээд тэр нь бүр ингээд зүгээр хөвшил алцсан явдаг гэсэн байхгүй. Тэгээд би ингээд зүгээр яг сэтгэл зүйч зүйчтэйгээ уулзаад зүйчтэйгээ уулзаад тэгээд ярилцж байгаа байхгүй. Тэгвэр бүр яг ингээд миний анх удаа болж байгаа штеп. Тэнгүүд ингээд зүгээр ингээд яриулаад байдаг. Зүгээр ингээд яриулаад байдаг. Тэгэл өөр гэж яриулаад тэг бүр ингээд нон стоп бичдэг заа бүр. Тэгэл хөдлөн болгоныг бичдэг заа бүр амар. Яг тэр үед хэлэхэд тэр одоо өгүүлбэр хэлэхэд яг ямар байсан юм нэтэр тий. Тэнгүүд би бүр ингээд амар сайн ингээд өөрийн мэдлэгөөр бүр ингээд амар сайн. Тий. Тэгэл амар хэм ярьж байгаа гэсэн чинь харин хөөх юм байна. Тэгэд депрешнтэй болч таарсан л та бэ. Тэгэд тэр ихтэй амар сони юм бэлээ. Хүн дүү яг хизээ депрешнд орсноо мэддгүй юм шиг үлээ. Йой. Yes. Ярих юм байна. Yes. Аха. Тэгсэн чинь би яг тэг би нөгөө нэг амар мартамхаахгүй юу? Өөнь мартамхаа биш байсан. Аа. Тэгсэн чинь амар мартамхаа тэгсэн чинь тэрийг холбсон чинь ерөнхийдөө депрешнээсээ болоод стресстэй айгүй стресс. Тэгэд ингээд хамгийн юмнууд ингээд мартаад байдаг. Тэгээд би одоо өмнөх амьдралынхаа талаар бодгонгод хүүхэд наснасаа дурсамжуудын одоо амар баг. Тэгээд ер нь айгүй хурд юмнууд мартчихад ддэг. Тэгсэн чинь яг тэрнээс болсон байлээ. Тэг ингээд бодгонгод баг 9-өөсөө хойш одоо ингээд 23-т ихтэй. Яг энэ хугацаа битүү
depression төнгөрсөн. Тэгээс өөрөөр сайд сайд өөр юмнууд байгаа юм лээ. Хамгийн түрүүд гэр надж имчлээ хоёлаа гэдэг. Тэгээ тэгээгээд тийм тэгсэн. Аа зүг зүг. Харин яг мартамхай болж байгаа гэдэг тийм нэг уусаа шинж тэмдэгний юм байл шүү дээ тий. Нилээ хүнд нөхцөл рүү орсны. 9 саяных ихлээр бас айгүй удаа явсан юм шүү. Тэгээд уусаа нэг яг чиний яг саяны хилтгэр одоо яг энэ mental health issue тий. Одоо энэ сэтгэлийн бөгөөд сэтгцэн эрүүл мэндийн талаар нэг ойлголт байдаггүй. Одоо л дүнжиж бас нэг айгүй яридаж эхэлж шít. Яг нэг нөгөө интернеттэй холбогдож нэг ийм ийм мэдээлэл байд юм байна тий. Нэг барууны соёл нэг ийм хүү яригддаг юм уу яг амар хүчтэй орж ирэнгүүт харин тий. Бид нар бол айгүй эмзэг айгүй мэдрэм тий. Anxiety. Anxiety гэхэд харин тий яг тийм би яг ингээд тэгээд яг нөө сэтгэл зүйчтэй ярилсан байхгүй яриад тэгсэн чинь яг одоо тэр манас сэтгэл зүйч болохоор одоо нэг тийм бас яг л бас л дээд үеийн хүн байгаа байхгүй тэгэнгүй тэр тэгтэй хүн бай. За за зөө би насан хэлж мэдэхгүй нэ. За нэг 40 мөч 30-аас 35 40 мөч хооронд ч юм уу. Тэнгүүд тэр хүний ярьж байгаа нь болохоор би зүгээр би нөгөө ямар ядаргаатай ингээл зүгээр имжлүүлэхгүй зүгээр ингээд за тэг яаж юм даа маа жин тэгээ солиор тийм асгаад өгдөг байхгүй. Тэгэд би юу асууж байгаа ч хэлээ дээ. Тухай бит тэр хүмүүслээ нөгөө нэг талхны картны барамаараа талхан дээр очирлдаг. Тэгэл яаж амьдрах уу? Оройныхын талхан дээр нөгөө хоолны төлөө зүтгэдэг байсан. Тэр нь зүйл хамаг нөгөө оюун санааг ингэ хүрцэн бинт ийм байдаг гэсэн. Тэнд ч одоо болоо бид нар бүх юмнууд нь бэлэн байрмаар бүх юмнууд нь бэлэн. Тэгээ тийм болохоор бид нар ингэ амьд жоохон бас нэг яг тэр тал дээрээ жоохон ингэ л арай жоохон мэдрэг болсон яахан чинчин гэж яг нэг тийм тал байгаа юм шиг үлээ тий би санаж байна. Наад чи миний зүрхийг шархлуулж байна. Тий би орхиг эмзэг балгас ой. Тий тийм байлээ бидсэн чи үу. Тий тэгээ нүутласаа уусаа нөгөө асуудлууд бас нэмэгдчихээн л да жижиг сайжаа ингээл технологи орж ирж байна. Өмнө нь бол зөвхөн aim survival байсан бол одоо ингээд хайтахан амьдрч гад тэгэл бусад орны мэдээллүүд орж ирэнгүүт бусадтай өөрийгөө айгүй харьцуулаад тий. Тэнгүүд энэ ч нэс нөгөө нэг аав ээж болохоор бас коммунизмын үеийн бас юм сэтгэлгээтэй хүмүүс болж ирэл бид нар нэг дунд нэг америк тий байх юм уу харин тий. Ингээл аац хүмүүжил орж ирэл тий. Тэснэ ингээл тэснэ бас нэг Арсен нөгөө коммунизм юм орж ирэл. Тэнгүүт яаж нөгөө өөртөө гоё гэлэр. Юу саяны царины өрлөөр ямар амар. Амьд амар. Яаж ингэ өөртөө гоё яг аль байдлаараа. За. Яаж өөртөө аль байдлаараа илэрхийлэх юм мэдгүй бас нэг тийм эргэлзээтэй confused нэг юм generation яваад байна л та. Тий угаасаа ер нь бол айгүй. Тий надад тийг санагддаг. Тий тэгэл ингээл үгүйс ингээд тэгэд яг нөгөө нэг сэтгэл зүйд одоо ингээд сэтгэл зүйш амар имзэг. Айгүй эмзэг гэдэг би өөрөө амар ойлгосон. Юунаас вэ гэсэн чи тэр киноноос ойлгосон. Нөгөө нэг Get Out гэх кинон дээр нөгөө гэдэг дээ штэ. Тэрнээс олж айгүй. Киног нь үзсэн юм шиг л бай яа. Тэрнээс олж амар ойлгосон байхгүй юу? Зөвлөлтөд нэг үг ганц үг мөх хүртэл ингээд бүрөөсөө ав толгоноос гардаггүй штэ. Тэгэд яг нөгөө сэтгэл амар гимтдэг тийм зүйлүүд нь болохоор тийм хахцал махцал ч юм уу. Гэр бүлийн салт ч юм уу эсвэл нөгөө нэг ойр тутны хүн нас барах ч юм уу тийм юм альс үл нөгөө нэг одоо нөгөө бэлгийн хүч хил тийм зүйлүүдээс олж айгүй ингэж бүр ингэж аа яа гэдэг юм лээ тэр өөрөө мэдгүй ингэж яаж би тийм шам болоо яа мэдчихсэн ч гэсэн одоо нөгөө ингэж төвчих өстой те энэ цаана гарах өстой тийм хүчтэй байх өстой гэсэн нэг тийм юм байгаад таа тэгэл тэр нь Яа. Аза. Тин ингээд энд чи амар нөлөөлөд байхад тэрийг ингээд шууд өөр юмнуудаар хааж маягаал гэл нэг харалт зөв өрөөлөө оруулсна ингээд хаалгын төвгшэл харин тийгснэ тэр хаалга ян зүрийн трама өдөөсөн юм ингээд амар гарч ирээл тэгэл хүчтэй депресд болол дотроо хадгалж чадахгүй тэрийг бусад олон найз нөхөд юу гэдэг ин сошиал ертөнц лугаа бас эргүүлж гаргаал те. Яа бид нарын цикл нэг юм хөлөө юм. Тэнгүүдлэр би бас нэг зүйл анзаар өөртөө би ингээд амар ингээд эргцүүл хийдэг байхгүй юу? Тэгэд ингээд бодсон чинь би ингээд бүр ингээд сүултээ бүр ямарч дуртай юм ерөөсөй байхаа болцсон. Бүр ингээд дуртай зүгээр сонсоход тааламжтай дуу гэхдээ бүр яг тэрнэл би дуртай гэхгүй айлцул нэг кино минунд дуртай юм байхгүй. Атлет дуртай уух ч юм байхгүй байхгүй. Тэгээд бодоод исэн чинь ингээд хамаг ингээд филингээ ингээд нэг юм
төсөөлөлөр бол баран нэг юм савн дотор хийгээд баран ингээд өөрөө олохгүй ингээд гадаа нугаал ингээд алга болгоцсон. Тэгээд нэг яа нэг юм гар тийм яваад ирсэн байгаа. Тэгээд яг зүзүүчтэй ингээд ярилцаал ажангууд яг ингээд нэг юм ардсралцсан юм бодлоо ха тэр болгоны ингээд зангласан байлаа тий. Тэгэл ингээд тэгээд амар их юм бод амар тусалж байгаа юм сэтгэл зүйч дээр очих хэрэгтэй шүү та. Харин тийм байна. Уга сая харин нэг юм хэлэхэд яг сая бодчихлоо. Харин тийм сэтгэл зүйч дээр очихыг бас айгүйх уриалах хэрэгтэй юм тий. Нөгөө амар жижигхан асуудал гэж бодоод эсвэл одоо яадаг чи энийг ингээд өөрөө шийдчихнэ нэ тэрэгээд ингээд яваал хэдэг. Тэгээ нөгөө асуудлаа ингээд бугалж гаргаж бугалсан юм аа затлахгүй яг чиний хэлдгээр. Одоо шилбэл би үл яг тэгсэн юм байгаа байхгүй юу? Яг уу тий анх удаа саяны хавар анх удаа айгүй гүн юм depression нэг anxiety хассан тийм юмд орсон. Тэгээ тэр нь бол яг уу ингээд эхлэл нь бол бас нилээн удаан амар удаан бас anxiety-тэй явсан юм шиг байгаа. Бас одоо ингээд бодоод үзэхэд тэгээ тэнгууд болохоор би нэг ихнээ юу болоод байгааг мэдхгүй яг чиний хэлэхээр depression хүн орсноо мэддгүү амар ингээд нэг мэдхэд шал өөрөн болцсон байдаг. Яг тийм байс яг тийм эсвэл тэнгуултэр ингээд өөрөө яагаад байгаагаа ойлгохгүй явж явжгаад одоо юм сэтгэл зүйчээс зөвлөгөө авах байдаг ч юм уу тусламж хүсэх яг тиймэрдүү юмнуудыг бол нэлээн орхигдуулаад тэгээ яг уу өөрийгөө ингээд хаяад бас нэг ойр дотны найзуудтайгаа яриад нэг бүх юмнаас өөрийгөө ингээд кат хийсэн мэт юм. Тэгээд арай гайгүй болж ирсэн. Тэгээ одоо ботхны болохоор амар тэгж удаан зовжихын оронд яг мэрэгшлийн яг хүнтэй хандаад зүгээр хэвчээ. Чот энэ дээр үйлнүү яан уу юм аа. Тийм. Тэгэд яг тий нат чи яг юу хамгийн эрүүл сэтгэлгээтэй хүн сэтгэл зүйчдэр очдог гэсэн. Ер нь бол сэтгэл зүйчдэр очих нь зөв гэдэг амар тийм мэддэг. Тэгээд бас нэг сэтгэл зүйчдэр очих бас нэг зүйл нь болохоор сэтгэл зүйчдэр очин гэсэн тэр айцаа даван туулах юм байлээ. Оо яа. Одоо би бол яг тэр нэр хэлсэн юм байна. Харин тий яг тэр айцаа даван туулах юм бол бүр ингэ цаанаасаа ингээд бүр цаанаасаа л ингээд яриа л өгдөм байлаа бүр ингээд бүр ингээд тийм тэр ер нь л амар зориг шаарддаг юм байл. Бүр ингээд тэгээд яг анх очихыг анх яг тэр хүний ха контактыг ер нь анх сэтгэлзүүчдэр очих гэсэн сэтгэлийг яг хаанаас авсан бэ? Аа өөрөөр би сэтгэлзүүд юунд амар сонирхдаг байхгүй юу? Тэгээд нэг 2 жилийн өмнөөс бүр ингээд амар хэцүү байгаад бүр ингээд буглаад бүр амар хэцүү байгаа яа. Тийм байж сэтгэлзүүч ингээд хайд судалчаад ерөөс цаг нь өөрөө бас айсан юм шүү дээ. Ерөөс ингээд цаг нь ерөөсө болохгүй, таарахгүй. Тэгэд нэг хэсэг хайцсан байжээ. Саяхан би нөгөө нэг найзуудтайгаа нэг шин танилтайгаа сууж яагаад гэсэн чинь тэрний бас нэг найз нь хурж ирээд. Тэгээ тэр хоёртай ингээд нэг conversation өнгөрүүлээд тэгээ байжсэн чинь the conversation. Яа, the conversation. Дондон. Тэгээ байжсэн чинь тэр хүн яриа сонсож ирсэн чам сэтгэл зүйч хэрэгтэй юм. Гэхгүй юу? Тэгээ би бүр гаага тийм ээ тийм тэгсэн чинь чи яаж мэдсэн гэсэн чинь аа тэр бол өөр хүний хэмжээр төгссөн юм байлаа. Тэгээ би яг миний яраанаас ингээд ойлгоод төнгөлөө өөрийнхөө багштай холбоод тэгээ тэр бүр ингээд амар олон жил би ингээд зовж хайж исэн хүн бараг зүгээр 7 хоног дотор бүг гэд тэн дээр би яд чиж байгаа байхгүй юу. Тийм тэгэл уулзаад хэлсэн тэгсэн чинь гоё юм байлээ. Тэгээ нэг зүгээр яг ямар ч тийм жаач хийхгүй харц марцсан хөртлөөр шал өөр заяа. Тэгээ зүгээр л яриач нь зүгээр л ингээд сонсож байгаа хүн байна гэдэг бүр амар гоё юм. Нүү гол нь түүхш өөхгүй те. Тэгээд чи ингээд хэцүү бүхнийг ярьсан ч гэсэн тэр хүн тодорхой хэмжээний нүү мэрэгжлийн төвчнөөс хандах болохоор нөгөө хүн ингээд заагаал сүрэг инээрээ бас бүмгэдэж яах гэж нэх бодох нэг юм байх байдаг байх. Тийм бүр зүгээр л хамаагүй те. Хоёр биенийхээс тийм статус мэдэхгүй шүү дээ амьдралынхаа. Тэгээд ярьж мэрэл харин зүгээр нөгөө нэг найзууд майзуудтайгаа хамаагүй бас тэгж ярьж мэрх юм бол яг зөв найзууд гой хүмүүс нь гоё л ах. Гэхдээ нөгөө нэг бас буруу яах юм бол буруу нөгөө чиглэл рүү яваад тэг бас амар буруу байд юм шиг. Муу байд юм шиг үүтэй. Эргүүлээд барай гай зовлоо юм шиг. Тийм гай зовлоо авчаа. Эц үзэжрэ. Тийм аксан цогтуу тавиа. Чи тэгээд. Хэнт нэрж өр. Тийм ямар сэтгэл зүйчтэй очиад аксан тайхав шүү. Яй. Нилэн бас харин би бас юунаас ч л харчлаасан л таа. Story-наас ч хараад сэтгэл зүйчдэр явж байгаа юм гээд би бас амар ингээд баярлж исэн юм нь бол сүүлийн дөрөшлөгдсөд байгаа би нэг арай нэг үү. Арай нэг юм. Тийм, арай нэг юм. Гэрэл таа, тасарч насраа.
Тийм ер нь бол 2 3 л цогцолж байгаа. Яванда бүр мэдчихсэн. Яванда. Аа. Аха. Яг хоо нэг өмнө нь бол айгүй хоёлаа чи зэрэгцээ л эмо пост хийгээд нон стоп хийсэн. Тийм ёо. Сүүлдээ бүр ингээд хүмүүс бас хэцүү хэлсэн юм шиг байлээ. Тийм. Тэгээд одоо бол яванда ингээд сэтгэл зүйчдэр яасан юм нэ тэр экс сторинууд хараал. Тийм брэнд. Амар proud тэр нэг. Тийм. Харин хүмүүс бас амар бахархаж ин гэдэг жишээлээ. Тэгээд яг юм сэтгэл зүйч гэдэг юм бас соёлыг бас амар юм сэтгүүл хэрэгтэй юм шиг лээ. Яг ийм хүн байдгийн шүү, ингэж тусалдсан шүү гэдэг. Тэгэхгүй одоо тэгэл хүмүүс бас мэддгүй хүмүүсүүд наа юу сүртэй, уучи зөв зүгээр байж мэж гэж яг юм хүн хэлгүүлэх болохоос шиг яг ингээд хүн инээж байгаасан дотор бүр амар зовж идэг. Тийм тэр алдартай алдартай хүмүүс амиа хорлож байгаа нь бүгдээрээ бүлтэн депрешн тий бүгдээр сэтгэл зүй юм юутай болсон гэдэг. Тэгэхээр хажуудах байгаа хүн амартай сонсож байгаа даа. Аврал нэгчээд юм байл тий шүү. Dropping wisdom яа. Яа. Надаа ингэ санагдсан. Тэр нөгөө одоо алдартай амирх мөнгө нэр хүнд одоо зүгээр энгийн үний нүднээс харахад бүх зүйлтэй байгаа хүмүүс те зүгээр сэтгэл зүйчдэр очиод явж болох орч юм те тэгж хүмүүс боддог ш тий. Тэр хүмүүс болохоор яг саяны илгээр depression anxiety нь бол мэдэгдэхгүй а тэгснэ мэдэгдэхгүй байж байгаа тэр одоо амиа орлох бодлууд те тэр бодлууд чинь бас амар ингээд хитэй ухаантай бүх юмтай хүн байсан ч гэсэн эвгүй гинт гарч ирд юм биш үү? Зүгээр л хүсээгүй хаад ингээд тархинт нь бүн аа. Тэгэж гарч ирэх харин тий. Харин тий нэг тийм сүрэг юмд бүр ингээд удаа яг гатгагдаж гэдэг ч юм уу. Яг үнэхээр нөгөө кино минон дэр гардаг шиг нэг тийм харанхуу хүчин бүр яг үнэхээр идэгдчихдэг. Тэгмүүд нөгөө логик юм сэтгэлгээ одоо ухаан. Тий зүгээр шууд бай. Тэм баа. Бай биш гэж шууд ингээд гараа хэвчдэг. Бүр ингээд гайхмаар байдаг. Би болохоор бүр яг тэгжээсээ яг сая хавар. Тэгүр ингээд өөрөө ингээд гайхаад миний нөгөө логик ухаан аваад шууд бай хийгээгүй. Тэнцээд авахгүй хурган тэнцээд. Бүр айгаад байгаа ч тээ бүр ингээд. Тийм ээ яг тийм бодол орж ирсний дараа what the fuck юу бодоод үү? Бүр яг тийгдэг. Яа харин тийм ээ. Тэнгуул тэр яг нөгөө нэг амиа орсон хүмүүсийг бүр яг ойлгоод аа бүр ингээд шал өөр хүн байлаад контролоо бүр шууд алдтив байна аа. Тэнгуү тэр нь бас яг хүмүүс процессын яг мэдтгүү тэгэл ингээл жаргалтаа ташуурсан яасан юм эсвэл ингээл амар харт амих яасан юм юу гэдэг ч юм уу яг мэдгүй л те. Гэтэ ер нь бол бизнес юм гэж story. Яа. Гэтэ яг тэгэл яг тэгэл угаасаа тэгэл хөөрхөө ингээд буглаад ярьж чадахгүй хэцүү байгаа л хэцүү нэг юм болцсон тэр их ууссаа хийх хэрэгс ичдэг ч юм уу. Тэгэл буглаад тэгэл архин доорн тэр бүр алкохолик болдох ч юм уу бүр илүү ингээ харт амхинд ордог ч юм уу хүн нөөс айс ингээд нууцаар өөрийгөө ингээ зүсдэг ч юм уу тий хэцүү тэрэга оо шит би бас нэг зүйл амар олж мэдсэн би нөгөө нэг би зүгээр ингээ стресстэн гүтлэр ингээ яа шивс хэлчихдэг байхгүй юу окей тий тэр нь аха тий тэгсэн чинь зэрэг сай сүлтэг зүчтэй ярилцчихсэн чинь шивээс гэдэг чинь айгүй их том юм юу юм бэ шүү дээ ухаан юм бэ шүү дээ сүлтэг зүйтэй мангар холбоотой аа тэгээ бодоод ирсэн чинь би баг ингээд өөрийгөө ингэж баг ингэж өвтгэж ингэж сэтгэл нэг сэтгэлийн яг сэтгэлийн тайтруулдаг юм шиг санагдсан те би тэгээ харин тийм юм бэлээ оо наад чинь бас тийм тэгэл ямар шивээс хийлгэх юу бодсон сан ямар моментод юуны дараа мараа гэл тэгээ бас нэг өөр зүйл нь бас би стресстэнгүүд би шууд өсөө хосчдаг you know that тэсэг байнга хаалцаа одоо ургуулчаа гэсэн одоо ургуулчаа одоо ургуулж байгаа тийм тийм байлээ тэгэл амар төрөл бүрийн аргаар илэрдэг ч юм уу тийм хажууд хүн айрлаарэ Аа, драт. Зэрэг ингэ цаашаа. Атаа ингэ шууд уйлаа наашна. Аа, наа шивс чаяагүй бас сонирхолтой юм байна. Тэгээд тийм шивс аймаар сонирхолтой юм байна. Бүр сэтгэл төсөөлөг байсан чинь. Инжэ ба baby гэсэн шивс. Baby. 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 Аа, дэ бүр аймаар гоо шивс хэлэх чад. Тэнт хэлэхгүй чад нууцаар хэлнэ. Аа, окей. Тэр бомб. Oh my god. Тэмнэ цаа мага. Үгүй, үгүй юм байна. Стресс албаагүй шүү. Аа. За шивээс хийлгэх дуртай хүмүүс байвал манай хоцыг subscribe хийгээрэй. Тахад бизнес. Гоо шивээс ч оруулна. Оо, гоё. Яа.
би найз ор коммент хийе. Ямар ямар юунад байна? Өөр сэтгэл зүйн талаар. Чамд тэгээ ямар ямар эмгэгүүд байна? Амар муухай сайд юм ирж ийж ингэж. Зүгээр ер нь бол хамгийн нэн яралтай эмчлэх зүйл нь болохоор яг энэ depression аа байхгүй юу? Тэгээд өөр эмгэгүүд юм надад хэлээг байгаа. Аа зүгээр. Тэгээд ерөнхийдөө байна. Тэгээд ерөнхийдөө бол байна. Тэгээд ерөнхийдөө л яг хэвэн хүн бол биш гэсэн. Тэгээд өөр чинь сэтгэл зүйд төр өөр чинь юу юу амар чухал юм шиг байлаа. Гэтэл сүүлийн үед бас хүмүүс нөгөө өөрсдөө айгүй их бидаж нэтээр уншиж судалдаг болсон би лээ. Аа тийм. Тэр нь бас айгүй авуу шүү дээ. Хоёулаа бүр ингээ эерэг юм түгэж гинэ. Тийм. Тэр нь бас. Гэтэл зөв мэдээлэл олохгүй л тэгээд нөгөө нэг тэр надад таартай 1 2 3 гэж үгээр тийм болгоо. Нөгөө нэг өөрийнхөө төрсөн оныг нэгж байна. 1920 даад нэг. Нэг дээр нэмэх нь юусо 10 10. Хөрөн тийм болоход зөв мэдээлэл олж. Тэгээд сэтгэл зүйчнээс зөв сэтгэл зүйчдэр очихгүй болс айгүй. Бас хамраа хайч байх те. Тийм. Яг нүнд амери мэмзэг болохоор тэгэл нөгөө нь итгэдэг ч юм уу эсвэл хүн нөөс тэр хүн ингээд баг ингээд дахиж өөртөө ирүүлэхин төлөө янз бүрм хийдэг ч юм уу яа no idea шүү дээ. Тэгэхээр амар тийм зөв хүнээ судлаад зөв хүн дээр очихгүй бол юу нээр амар муу юм шүү лээ. Тэгээд зарим хүмүүсийн нөгөө нэг кейсүүдээр сонсоход ингээл баг нүдэй ана төсөөл чи уулын дунд талах чи. Кичүүг нэг амар сайн сэнийн тийм асуудаг ярьж байгаа гэх юм. Яг тийм гэхдээ therapy бол байдаг л ахалтаа. Тийм бас. Гэхдээ нэг тийм баг тэр нь ингээд Аа юу ч зөв үндэ оноштой байсан уу гэдэг нэ. Нөгөө хүн нь болохоор надад бүр юу ч яагаагүй бүр аа би бүр сонин болоод гарсан марсан. Заримуд нь бол баг зөв нэг хоёр хоорондын юм яриад явдаг ч юм уу. Аха. Тийм тийм л юм л дээ. Зөв үнэ болох нь чухал юм билээ. Аа тэрний нөгөө бас юу нь сонирхолтой ах одоо сэтгэл зүйчд үзүүлэх гэж бодоод хаанаас яаж хандах болон үнэлгээ нь ингээ ямар байд юм бол гэж бас мэдгүй байна. Тийм би өнөшөл би бол яг мэдгүй байна. Надаа зүгээр хар таамгаар бол магадгүй үнтэй байх ч гэдэг ч юм уу эсвэл яадаг чи яаж цаг тооцох юм өнтер мэдгүй болохоор ямар нэгэн юм бол юм бол цаг нь цаг маг нь цагаараа бол тарифтай л байдаг юм байлээ. Нэг цагаан тедэн 1000 ч юм уу. Тэгэл дараа нь тэр нь тэгээ хэдэн мянга уулзалтын тед мэдгээд тэгээ хэдийн хэдийн доор бидээ хэдээ одоо миний явж байгаа нь болохоор цагийн 70000 гэхгүй юу. Аа окей. Тийм тэгээ багцуудтай. Тэр нь болохоор арай үн багцдаг. Тийм ерөнхийд бол kinda worth. Аа тийм байх. Тийм ингээд яг дуусаар ямар ч хүн энэ чинь харин эмчилгээ шүү дээ. Харин бид нар зүгээр л одоо ингээд цусны шинжилгээ өгдөгтэй ч юм уу эсвэл яг зүг тарай ингээ хэрэгэлдэхтэй яг ажиллахан харин тийм. Тийм, ерөөсөл нүдэн тарагдахгүй тэгтийн дотор болж байгаа л эмчилгээ. Тэгээ яг хөө зүгээр яг тэгэл угаасаа тэгэл ямар ч хүн ингээл хүний зовлон сонсоол суух нь бас нөгөө талаараа хэцүү. Тэгээ нөгөө талаараас эмчилж байгаа. Тэгээ туршлагатай хүн мөн ингээл дара дара дара. Тийм юм лээ. Тийм байна. Окей. Nice. Эрт чи минер юу асуу гэж бодож ирсэн юм. Өмнө нь зааж ор хитэн коллекц юм жимтэй. Мишель Амазонкийн тишэртэн дээр зураг принтер гарч ирсэн шүү дээ. Тэр хийж гин өө. Нөгөө нэг бүжиглээ л энэ ах юм уу гэж. Зурч нь ах юм уу? Яг нэг нөө. Одоо яг нэг супер яг амар хоббироод тэгээд юу н графикар л явах юм байна. Амар амар бодож бодоод. Тэгээд бил беж. Тэгээд бил беж гэдэг. Гэтэ яг ерөнхийдөө тэрийг бодглоо би одоо өөрөө амар бахархаад байгаа байхгүй юу? Ягаад вэ гэхэлэр би нөө нэг iPhone 6-тай. Тэгээд аппликейшн татцсан. Тим байж байгаа дээрээ би гараараа зурлаа. Тийм гараараа зурсан гэсэн шүү дээ. Тэг ингээд хуруугаараа ингээд зурдаг гэсэн юмнуудыг. Тэг яг бүр ингээд тэг бодглоо тэр одоо би хуруугаараа ингээд зурж юм ми ху ми а у а яа. Тийм. Тийм байж хагаад тэгэд яг тэр зонка нөгөө нэг надад яг имэрдүү санаа гэд надад санаа хэлчихсэн байхгүй юу. Тэнгүүд нь би концепт аа. Тийм тэнгүүд нь би окей гэд тэгэд зураад тэгээд тийм I got that тэгээд зонкатай ингээд ярилцж байгаа тэг ингээд тэгэд яг гарч ирээд тэгэд яг ингээд хөвлөгдээд ингээд борлуулалтанд орсон чи бүр амар гоёд юм бэлээ бүр би нэг зурсан шүү дээ тэр нь амар гоё утгатай. Нэг гар нь болохоор юм уламжлалт юм юутэй байдаг байхгүй юу? Яг юм буувчнуудтай. Нүд нь болохоор юм орчин юм шивээстэй гартай байдаг. Тэгээд яг юм бүөрхөд дотор орцсон. Тэр нь нэг сараг илтгэж байгаа. Тэгээд нүд нь болохоор нэг юмд орж байгаа гэдэг. Аа зөв зөв гар нь бас нэг амар юм эстетик харин тийм илтгэж байгаа.
Тэгээ яг Michelle Amazon-ка ч яг нэг гоё яг нэг ингээл нэг үн бас нэг тийм гиснээ тэр нь бас modern contemporary тийм байна. Нийлсэн уусан гоё яг ингээд яг тийм концепттэй яг ингээд яж байгаа. Тэгээ бүтээлч гар гэдэг нь шттэ. Загвар юм аа. Оо. Бүтээл төрсөн түүх тийм байлаа. Аа, манахаас аваарэ. Тэнь нь спонсорд дугаар биш ээ. Бүтээл спонсорд болоосаа яа. Бизнес нэрээ shout out to Smoko. Shout out to all local brands. Яа. Юу вэ тийм. Яа, тийм бид нэм сайн байгаа те. Өмдөө бодлоо. Амар одоо fashion like wow. Би л амар бахархаж байгаа. Яа, бүр ингэ тал талтай бүр ингээл амар мундаг бүр ингээл өөр өөртэйхээ стил хэм маяг гоё гаргаал бүр гадаад зарагдаад байна шүү дээ манай. Аа сая сүлд Forbes дээр гарсан байсан. Оо яс оо яа. Яа, ер нь бол энд тийм бас гоёга гараал байх тийм. Тэг Forbes бүр ёо international бүр. Яа яа хэм шиг тэр бүр амар гоё. Тэр яг манаа нөгөө нэг үүчлүүлэгч яддаг байхгүй юу? Аа зүгээр. Туул гэдэг ч гэдэг. Аха. Тэгээд яг манай ингээ байнга үйлчлүүлэгч аяг манай бүр ингээ байнга хайрт амар хайртай. Тэг ингээл чадлмал хомоо бадс мэд тэгчихэд байхгүй. Тэгээд сая сүүлд нөгөө нэг манаа нөгөө 5 жил яваа болсон чав болсон шүү дээ. Тэрэн дээр аа танд найзтайгаа яриад тэр нь нөгөө нэг аа Forbes-ийн сэтгүүлч байгаад. Аа зөв зөв. Тэгээд танилцаад тэгээ байжсэн чинь шав дууссан дараа тэг танилцуулаад тэг шав дууссан дараа манад хурж ирээд тэгээд ингээд ярилцлага аваад тэг сая тослогдсон байдгийг. Гоё энэ гоё энэ. Тэр бүр ингээд тэр бүр аймаа бахархмаар мөчсөн бүр. Oh my god, we are on Forbes. Yes. Өмнө өөр юу өөр Монгол брэнд гарч ирсэн үгүй мэдэхгүй байна. Гэхдээ миний толгоонд байгаагаар бол хамгийн анхных нь. Тэгэхээр we doing. Yeah. Яа, тэр аим гоё мэдрэмж байсан. Бүр арай шууд тослогдох. Гайс. Эрэн хүмүүс бас тэр бас нилэн гоё явчих шүү байсан. Өмнө нь аа Төмөр Батар ан хоёр ах нөгөө local creative хүмүүстэй бас ID дээр бас нэг сэтгүүл гарч сэтгүүл хийнэ бас нэг нийтлэг гарчсэн. Тэгээд ингээд бодгонгүй амар амар сүхэлт нэ ч гэсэн ингээд өөрөө нэг сэтгэлүүлчих гээл тийм ингээд дэмжээл нэг айтаха байж гад. Тэгээд бас миний нэг анзаарснаар нөгөө нэг одоо гадны одоо энэ нэг Европууд Европ ерөнхийдөө Азрууд амар чиглэж илээ. Тийм тэгээ Аз дундаа ер нь Монголыг бас айгүй сонирхож байгаа юм бэ нэлээ. Сониноос. Тийм тэгж аам байлээ. Үнд арах нь дээ. Тийм сониноос тэгж аам байлээ. Тийм ингээл гой гой хүмүүс хурж ирээл. Манай гой гой юмнуудыг судлаад байгаа шүү. Бид өөрсдөө гой мэхгүй бол. Тийм яг өмнө нь болохоор яг нэлээд хэдэн жилийн өмнөөс бол оо economically те угаасаа хүчрэхэг болоод хятад нөгөө хамгийн их олон хүн амтай байдаг тв нь болохоор аз руу айгөх байсан. Одоо болохоор илүү нөгөө соёлын болоод урлаг чиглэл рүүгээ ингээд тийм одоо харин тийм арай нэг жоохон ингээд хүндөгдөөгүй янз бүрийн соёл cultural heritage амар ихтэй болохоор тэрний эргүүлээд айгүйх сонирхолтой. Магадгүй бусад твд байгаа янз бүрийн мэдээ сонирч юм уу аль нь уух шиг хөөдний гаргацсан ч юм уу те. Тэнгүүт одоо нэг гоё mixture гаргаж ирэх гээд тэснэ тий европ брэнд мөртлөө энэ чинь ирж зурга авуулаад ч юм уу эсвэл янз бүрийн юм гоё видео клип клип интер page мэйгэл аа тий тэнгүүлэр бас а яаж байгаа юм бэлээ би нэг тийм үйлчлүүлэгчтэй байсан байхгүй юу хятад үйлчлүүлэгч яа тийм байна сайн эхлэнгийн тий ажил хэрэгэм банкны клиент байсан а тэр хөр нь болохоор өөрөө нөгөө нэг ядаг ингээд нөгөө нэг WeChat-аараа тийм групптэй тэгээд тэр дотор нь айгүй олон тийм нөгөө нэг мөнгөтэйч нарээ дээ. Тийм. Үлэр чи буруу. Аа гоо би яд гэж залруулъя. Аа. Тэд тэдний талаар би ингээд тэр ихчтэй би ингээд ярьж хахад сурсан байхгүй юу? Тэр ойлгосон зүйл нь болохоор ингээд яа нэг хэд дотроо нэг офстэй байдаг. Тэндээ ингээд 5-6 хүмүүстэй. Тэ ингээд орон орон руу явчихдаг салаад. За. Тэгээд тэндхийн local brand-ууд руу орчиж тэр хүмүүс рүү ингээд зурнууд нь явуулчих. Шууд онлайн шопинг хийдэг. Аа зүгээр. Тэгэд би яагаад гэж аамаа ба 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 гэсэн чинь
ерөнхийдөө одоо хүмүүс яг юм том том брендууд гэхээс илүү юм local юм нууцлаг normal fashion-уудыг тийм тэр нэг шин тестик бичхийг хүсэж байгаа гэдэг. Тэгэд бүр ингэж тэгжсэн тий бүр а тэгтээ тэр нь болохоор одоо юу юм одоо personal shopper гэсэн үг юм уу эсвэл за баг ерөнхийдөө тий тэнгүүдлэрээ тийм цуглуулга ерөнхийдөө хийдэг байхаа нэш тий тэгээ шууд эндээс аваад нөгөө хүмүүстэй харууллаад өөр хүмүүст үзүүлээд ч юм уу цайс нь тий тэдэнд хөрвэн нөгөөдөл нь за тий аавъя гэл тэгээ шууд уултлал тий шууд аваад явдаг брэмэр багаад за хизээ тийм баян болох уу яа хизээ өөр орнолоо найзуудыгаа явуулж маргааш нас Хичээчлэл явандаа хэвээр байсан. Тэгээ нэг тийм хүн байсан. Тэр нэг амар сонирхолтой санагдаж байсан. Оо, тийм болоод өөр өөр сонио хачирхалтай юм дүү альч. Өөр сонио хачирхалтай. Би тийм мартаад идэх болохоор яриан дундаас гинтгий санаад. Тийм, яриан дундаас гинтгий санаад байгаа шүү. Аа. Тэгээ нэг гоё хэрэгтэй гоё юм ярьчихгаа л хичээгээд байна. Би бас нэг хэсэг ингээд яг нэг нэг дарк үедтэй оо. Тэр үедтэй бас ингээ машин хаан тавснаа ингээ ерөөс санахгүй заяа. Эсвэл ин амар гүлэлттэй энтер амар удаа машин энтер бэрч мэрдэг нэг тийм хүн байсан. Тэр ч ахаа. Anyways. Anyways. Одоо гоё юм ярьчих. Өөр өөр чин гоё манаханд ч гоё юу вэ? Өөр илүү. Пүт ах ирлээ. Оо. Гин тогсон ингээ дөрч. Яг фэшнээ илүү дэлгэрэнгүй юм уу? Фэшн аа. За фэшнээр та гоё асуулт та. Хэлвээ. Чичи илүү men's fashion илүү сонирхолтой байлгүй юу? Androgynous. Тэг илүү авангард. Гэвь би бог нөөрэ амар гач хүн. Гэтэ яг ингээд нэг юмны брендинг доор ажиллаж байгаа л тэр брендийнхаа мэдэрч ингээд уусаж ингээд хэвстэй. Тэгэхээр яг гэтэ гоё юм бэлээ. Яг тэр мэдрэмж яг ингээл бүр ингээл. Тийм тийм. Мэдээгүй яг нэг бус хүмүүсээ хэлж мэдтэм яа гэм болоо мэдгүй. Гэтэ ойлгож байна ойлгож. Тийм яг нэг загварын хүмүүс яг юм гоё юм тесттэй хүмүүс бүр ингээд нэг бүр ингээд нэг жаргаад байдаг даа бүр ингээд. Оо бүр ингээд. Адаа н эгон яг ингээд. Тийм бүр яг төлжөө даа. Тийм үнэхээр бараг баргалдаг завраас болж оргазм дж байгаа хгүй бүр ингээд оо бүр яг энэ яг энэ яг энэ энэ үнгийн ингээд бүр яг энэ зохиомжоо яа бүр тэгээд би бүр баянган тийм байдаг бүр тэгээд тэр нь хүмүүс таадагддаг юм шиг үлээ яг бас наасч рил даа яг мэдрэмжээ яа тэгээд би ингээд хүмүүс ингээд байж мангууд нөө наач аим ухаан ната тайлбгүй нөө яг энийг ингээд юм бол гоё Наад чи үнэхээр муухай наад чи яг их үнэнгээс нь хэлчихдэг болохоор хүмүүс айгүй дуртай байдгийг шиг байлээ. Тэгээ тэр үгээрээч бас хүмүүсээ харин гарч ирлээ ёо. Яа тэр нь гарч ирлээ. Өнөөгийн карьерийг босголоо. Стил босгох гэж хичээж байгаа. Хичээл явна. Тийм. Хичээл явна да. Тийм. Би болохоор илүү за нэг илүү мэлүүнэ хийчихээ. Яг уу юнисекс тал руугаа одоо эмхтэй хувц ингээл хит ордогч юм уу нэг тийм юу юм шиг аа нөгөө багаса хоёр ахтай дээрээ хоёр ахтай өссөн болохоор яг уу эмгтээ угааса тесттэй аа тэгтээ илүү ихтэй тийм хувцсан дуртай oversize нэг тийм илүү тоглолт их боломжтой юм шиг санагдаад яг тэр хоёрын яг юм mixture нь болоод гараад ирэхлээр бүр илүү гоё мой болоод нэг тийм sexy мөртлөө давхар нэг тийм нэг I'm that bitch гэсэн нэг тийм мэдрэмж нь орж ирээд үү харин тийм зүгээр л нэг юм шулуу юм байж ангуутлаар амар секси стил секси бол стил секси гэдэг дээр нь тал бүслээд ч юм уу юм аа яг дээр аа секси амар аксессуари ингээл орж ирж мэрсэн гоё тоглолт гоё аа ши тэр нэг юм бодонгүй шүү ингээд гэлэн яа харин яг саяны хэлснээр бас юу байна л та аа юу бас айгуу чухал вэ гэдгээр яг уу тухайн урам бүтээлчин тий тухайн дизайнерийн өөрийнх нь мэдрэмж байгаа а тэгснэ а гэхдээ хамгийн чухал нь нөгөө уусах чадвар хувирах чадвар гэдэг юм яг чиний сайн хэлснээр өөр брендинг концепт чинь өөр мэдрэмж нь бас өөр тэнгууд яг хэрвээ чи тэнцээ яг үнэхээр ажиллаж байгаа бол яг тэр мэдрэмжээр л тэр мэдрэмжийг тултал нь өөрийнхөөрөө гаргах тий эвэр юм ярьж шүү яг юм өөрийнхөө мэдрэмжийг том брендинг мэдрэмжтэй ингэж уусгаж байгаа Тэгээд оруулж ирэх юм яа. Заваа. Ох. Тэгээд өөрөө хандж яг халигдмал юм яа гаргах. Тийм гоё. Тийм тэгэд сурж байгаа. Тэгэд ихэндээ л амар хэцүү байсан. Ихэндээ ялцчих нөгөө нэг
чиний хэлүүд амгаалж орж ирээд бас өөртөө өдөрчлөлтөөл тийм амар ингээл гаж гаж юм яхах гэлбэр ингээл ингэч гээл ингээл тийм бүр ингээл ингээл тэгээ яж ангууд яванда ингээд яг нөгөө нэг брэндэ мэдрээл ойлгоод хүмүүстэйгээ харилцаал дизайнеруудтай ярилцаал тэгээд ирээд ангууд бүр цаанаасаа ингээл бүр ингээл гэтээ би яг одоо ингээд бодоод дий би яг ингээд ойтон байхтай миний загвар хэдий гой амар юм гой гаж юм байдаг гэж хэлэм тийм байсан ч лээ амар хямдхан байсан мэлээ одоо болохоор ингээд яг ингээд дизайнеруудтай ярилцмаарсан ингээд хэвэнд ороод байгаа шүү дээ. Тэгээ тэрнийхэн хүчээр одоо би нэг амар юм гой үнтэй мэдрэмжийг амар ойлгодог болсон. Үнтэй зүйл цаанаасаа чанар тийм чанар тэр гой юм элегантны тэр хай фэшн юу гэдэг яг тэр амар мэдэрдэг болсон. Амар баярлаад тийм. Хөдөр олон суралцсан. Оо. Тэгтээ тэр нөгөө одоо шилэл хямтхан байсан гэж хэлж байна шүү дээ. Тэр нь болохоор яг альтласаа гэсэн үг одоо шилэл техник эсвэл радио юу гэдэг чинь дуу дутмаг нэг юм ерөөс бэлэн болоагүй тохоо үед яг нөгөө энийг бүтээгдэхүүн болоогүй гэж нэг багш нар ярьдаг та. Юу ч болоогүй. Тэг яг тохоо үед яг нөгөө оюутнууд ямар гэдэг үлээ бүр ингээл халуун бүр ингээл заас та нэрээ энэ загвар л алтан маа. Яг л энэ скил баха яг юм хэрэг та багшаа. Гэж үгүй багштайгаа хөрүүлж хийж байгаа л тэгсэн чи яг ингээл тэнгууд одоо надад манай ажлын ард тэр миний нэг оюутны хувц нь байдаг байхгүй яг гоё л тоо одоо тэг ингээд ойл мойл ингээд харангууд нь ааха нэг хувцыг би хүмүүс ерөөсөө ингээд санд болохгүй гэдэг яг тийм болоод байгаа байхгүй юу өөртөө тавьж байгаа цензуур нь бас амар аппетиттэй оо яа тэгэл гоё яахгүй болохгүй ааха тэгэл амар ингээл яг хариуцлага ингээл нэмэгдээл нэмэгдээл тэр нь амар гоё хариуцлага. Тэгэл яг өөрөх нь дуртай салбартайгаа юм чинь. Аа тэгээд ирээдүйд хэдэн жилдээ яа гэж бодож байна уу? Амар амар юм басна. Одоо ирээдүйд үү галуу татж байна. А? Галуу татж байна. Ади ини ардт галууны дуу тавьж болох уу? Яа, чи би галуунд амар дуртай. Гэтэ чи ер нь бүх амтнд аюу дуртай. Би амтнд амар дуртай. Facebook юмр ингэж яг чиний юг Facebook-ийн шинэ нэрийг харахаас өмнө ингэж янз бүрийн гифт ч юм уу амтны видео ингэж ороод ирсэн байна. Оо, яалиг би чадлаа. Энэ хин ширэлсэн байна гэж харангууд. Харин хүмүүс яг тийм юм бэлээ. Харин энийг чи харсан уу гэсэн би наатан ширсэн гэсэн юу тийм биш чиг чиг чи бүр нөө National Geography амтны ертөнд тийм би нэг тийм амтны тренд үсгэж байгаа хамт нэг дээр юу ёо зата окей сурлаа төгсөө дизайнераар яасан уу А би чинь болохоор яасан шүү дээ. Өнгөрсөн жил яг шүтээсээ хувцсны дизайнераар төгссөн. Зарим хүмүүс мэдгүй байж магадгүй шүтээс хувцсны дизайнераа анги байдаг. Ер нь дизайнерын ангиуд байдаг. А байдаг шүү. Энэ бол спонсор таа. Тэгээд өнгөрсөн жил төгсөөд тэрнээс хойш би чинь нөгөө юу шүү дээ. Ерөнхийдөө зөвхөн одоо дизайн ч юм уу яг фэшн ингээл дангаараа гэсэн биш ингээл бүжиг дөө ер нь арт ч гоё. Яа. Чи чи урлагийн хүн. Урлагийн хүн шүү дээ. Хара урлагийн хүмүүс бид нар ч оо. Хөрөө зогоо. Тэ тэ таа. Хайлаа дөрний нэ хөрөө. Тосч чи. Йой. За би чин урлагийн би чин багасаа эхлээд бүжиг дөө одоо кино. Тэгэл сүүл рүү бол яг смоктэй байснаас хойш бол анхаахаар яг фотографи гэрэл зураг яг заалгаал амар ингээд өргөн шууд бүх сонирхол орж ирсэн дизайн урлаг гэсэн амар том хүрээнд тэгэд эрэнгүүт болохоор яг 4 жил сурахад бол нүр амар шахалтдаг бас ялангуяа шүтээс чинь болохоор илүү бүх юмнуудын ингээд хослуулчих гад зүгээр дизайнер гээл тэгэнгүүт дизайн зурах ингээд чөлөөтэй сэтгэх гэхээсээ илүү айдлын технологи гэж технологийн анги бүр амарх байдаг. Тэгээд зохион бүтээлтийн ангийн тусдаа ингээд багш нар хүртэл байдаг болохоор тэр багш нар болох нь ингээд бид нар л шууд ингээд вестерн модроо хийж байгаа байхгүй. Тэгээд амар хэцүү. Тэгээд давхар инженерийн сургууль болохоор академик юмнуудаа бас амар хийх хэрэгтэй болж ирдэг. Тэмүү тэнцээ чинь бүр ингээд
Асуулаад. Харин тийм үр нэг хатан авчиулгацсан. Хэдний зурлах шиг. Баа ингээд хургын шиг нүдс юм. Аа батхнууд баг 4 жил батх явцсан юм ааш. Тэгээд яа 4 жил гэдэгт батх яваагүй. Оо хүн явсан юм шүү. Оо за. Гэтэ дизайны сургуулийнхаа ихэндээ амар ингээд өнгөлөг орж ирснээ. 3 4-лог орж ирсэн. Тэрхэндээ баригдаад зүр ингээд маск зүгээл ингээд нойргүй явтгал хүмүүс зүгээр л үүрийн 6-ад унтаал өглөөд алаад чи сэжил хийлтэй тийм. Тэгээд яг тиймэрхүү яг ийм 4 жил явсан. Тэгээд бүжгийн бич бас хамтлаг интертэй хамтлаг интер байдаг байсан. Тэгээд тэр мөрөндөө гарах ямар ч завгүй болоод тэгээд зөвхөн яг дизайнер я нинжас блэк яа алдаг байсан шүү дээ. Алдаг үгүй авраг. Өчигдөр нинжас харин тийм байсан болохоор яг сургуулаа төгсчүүд илүү нэг тийм чөлөөтэй жоохон уйдмаар гэх юм уу? Бийг жоохон гаргуунд гаргамаар яг санагдсан. Тэгээд л яг тэрнээс хойш одоо яг фрилансер буюу чөлөө урам мөдөөс болоод тэг янз бүрийн юмнууд яг туршиж үзээд жоохон өөртөө бас цаг хугацаа олгоод зургнуудаа илүү дардчих юм уу? Эсвэл бүжгийн сургалтыг явуулж өгч юм уу тий. Яг хуу дизайн бол угаасаа дуртай. Гэхдээ бас өөр дуртай юмнууд байгаа болохоор тэднийг хийсэн байна. Тэгээ одоо болохоор Unread дээр бас нэг сонирхлуудын нэг нь медиа руу бас яваад байгаа болохоор ингээд явчих л энэ. Тэгтэй шүү. Юу та суу гууд хоо. Угаасаа дизайн дизайнер хүн чинь амар мэдрэмжтэй хүмүүсэд штэй. Аа. Өөртөө. Айгуу мэдрэмжтэй штэй. Ярих юм биш. Нэр бүр айгуу мэдрэмжтэй. Тэгэнгүүтлэр яг тэг бас плас амар залуугаараа юм чин гой ингээд гой гой шинж юм судлаад олж мэдээл гой ингээд өөрийнхөө энэ платформ улам ингээд бүрийн өргөн болгоод тийм тэр чинь амар зөв. Харин тэгээд явчлаа надаа их тэгэж бодоод яа. Харин тэнгуултаар сити болохоор ямар юм бэ? Ой шууд Cities versus City. City was so good. Аа, гоё сити гоёсан. Гэхдээ би нөгөө нэг харин би сонсч бай. Гоётой хүмүүст хэлээ. Сити гоёсан. Тэнгуултаар би нөгөө өөрийнхөө алдаан дээрээс ерөнхийдөө бас нэг тим үг өгдөө шүү. Ухаантай хүн тэнэг хүний алтан дээр суралцдаг гэдэг. Тэгэхээр би тэнэг хүн болоод та нар ухаантай болоод би өөрийнхөө алтаа ярья. Тэр нь болохоор амар тийм хичээл хийдгүү хөхтэйс ахгүй бэ. Тэгэд зүгээр л загвар зураалт гэж өгдөө. Тэгэл ойл мойдтой ч юм уу, сүртэй ч юм уу. Тийм байжгаад дадлагт гараад тэгэд дадлагт нэг 3 дараа курс төгсөөд дадлагтай бүр яг нөгөө нэг ажиллаад бүр яг нөгөө ингээ практик дээр бүр амар сайн сурч байгаа хгүй. Ингээд өө бараг 3 жил сураагүй зүйлээ 3 сарын дадлах дээр сурчиж байгаа хгүй. Тэгэл бүр тэгэд яг сургуулаа төгсөхдөө бүр яг нэг диплом ажил дээр бүр амар супер хийж мэгээд тэг би диплом хамгаалтанд 2-т орсон. Брэм мондөг тэр бүр амар бахархдаг бүр тэр үгээрээ. Тэг бид нар яг нэг ингээд яасан яг ингээд нэг юм 5 зургийг тавигддаг байхгүй юу? Зураг авалтны тэрнийх нь яг 2-т тавигдсан бай. Дээ минийх амар бахархдаг. Тийм тэр нь болохоор зүгээр яг тийм хүмүүс нэг надад миний анзаарчсан хүмүүс нь болохоор нэг юм нэгт нь болохоор зүгээр дипломын төлөө орцсон хүмүүс амар анзаардтээ. Уучлаарай. Тэ яг тийм байдیں۔ Тэр нь болохоор яг нөгөө нэг одоо энэ дизайн хийж шүү. Тийм яг дизайнер мэрэгчлээ айгүй өнгөдүүлээд өгдөг. Айгүй юм. Тэ манай нэг багш таг дээс ахгүй юу? Та нарыг энэ байдлаараа протоколд ойлтч болж чадахгүй гэж тэгж хэлдэгсэн байхгүй юу? Яг тэр шиг зүгээр чинь нам гоё мэрэгчлээ. Зүгээр нэг юм ойл тэр нэг подвал ойлтч юм болмааргүй шүү дээ. Гоё. Хүчтэй бүр аим гоё гоёгоо завар гаргалт Монголд руу Монголаа ингээд сурчлал гоё гаргал л та. Нөт нь болохоор амар биений амрыг бодож хүмүүс амиг орд юм бэлээ. Энэ анзаарснаа. Тий одоо ингээд хүн амтантай ингээд уулзмал зэрэн гот оо юма хийхгүй байгаа оо аяхгүй байгаа оо тихгүй байгаа гэж мэгэл амар залхуун болохоо гэл яг гоо бизнес залхуурдаг л та гэхдээ яг нөгөө нэг бас чинээ саний нөгөө хэлсэн штэ нөгөө нэг бүхэл юм заагаад дитэг ойлоо заагаал сүрээ заагаал зурга заагаал надад болоо тэрний амар зөв юм шиг санагддаг байхгүй юу одоо бидний яг нөхцөлд байна тий айгу зөв тэгэд яг дизайнер хүн яг би тохойд боддог байсан дизайнер юм чи ягаад аяах шаардлагатай юм зүгээр загвараа гаргачих болж байгаа байсан. Тийм яг дизайны сургуулийнхны гаргадаг аяар юм аа. Тийм common тий алдаа. Тэгэд яг тэгж боддог байсан чинь
яг сургуулаа төгсөөд ингээд үтсэнгүүт яг өөрийнхөө тэр зурга зураад дараа нь хувцас эсгээд тэгээ тэрийг яг юм оёод тэгээд нэг гоё юм эцсийн бүтээлээ гоё гаргаад тэр чинь яг гоё цэвэр дизайн тэр тэгээд гол нь бүх зүйлэд өөрөө амар сайн мэддэг байж ич доороо хүмүүс аваад тэднийгээ сургаад тэгээд тэд нартаа заагаад адаглаад өөрөөс нь сайн ойддаг хүн ороод ирсэн ч гэсэн яаж ойсныг нь ойлгодог байх хэмжээний ч юм уу тийм байх хэрэгтэй юм билэ. Тэгэхгүй бол одоо угаасаа би энэ ойд хүмүүсд бол тэгэл аамаа гэж заамаа гэж яг энэ ойд хүмүүсд оо тэг юм яг гадарлаад байна яг гадарлаад байна яг тэгж байгаа. Тэгэхээр битгий тэгэрээ юм амар сайн яг ойдтон байх хугацаанд амар сайн мэдрээр амар сайн өөрийгөө хөгжүүлээрээ оо май год бүрээ амар харамсдаг ш фактор 3 жил яагаад тэгж тэнийг явсан юм болоо гэд одоо сурч байгаа л да. Нөгөө нэг бас яг тэр болгоны сурна гэдэг нь нэг талаасаа болохоор яг чиний хэлдгээр угаасаа яг үнэхээр чамд төсөөлөлт чинь нэг амар бомб юм загвар гарч ирэл тээ яг хийдэг дээрээ нөгөө нэг хүснэрээ ингээд хус чадахгүй бол тэр чинь амар ингээд хэцүү. Яг тийм тохиол бол ер нь бол угаасаа амар их. Харин тийм. Одоо жишээлбэл надад жишээлбэл тийм айс зүйлсүүд угаасаа бас байгаа. Тэр нь угаасаа практик дээр ингээд юм уу тавтчихээж засагтгаар айс зүйлсг болохоор жишээ. Аа нөгөө талаасаа болохоор яг хуу бүр ийм том брэндүүд ч юм уу те гадаадад одоо хүн хүч гэдэг ч юм уу. Нэг нь яг дизайна яг хийдэг. Дизайнер нэг дизайнер зурдаг. Аа эсвэл чинь яг тусдаа ийм тохиолдолд бол байгаа л та. Аа гэхдээ Монголд болохоор угаасаа тийм биш байдаг. Зүгээр нэг талаасаа нөгөө масс ман болон үйлдвэрлэлийн компаниуд маань болохоор шууд механикаар дизайнер гэнгүүт бүх юма хийдэг. Яг л зохион бүтээгчний тэрэг шууд ботчдаг. Тэгээ бүх юмыг хүсдэг. Аа нөгөө талаасаа угаасаа л бүгэм мэддэг тэгээд ингээ хийж байхгүй бол тэгэл бид нар чинь бас мөнгөгүй санхүүгийн талаас асуусан байна. Хэдий илаар зохион бүтээгч байгаа ч гэсэн тэрийг бас санхүүжүүлэх ингээл хэцүү байгаа шээ. Ер нь л шууд энэ дэс шиг хайрхдаг. Тэгэл амар гоё өөрийнх нь сэтгүүгээр гоё ингээл дизайна гаргаал борлуулмаар байдаг хүмүүс ойлгодгүй ч юм уу. Одоо яг одоо ер нь л одоо л Монголд гоё ингээд загвар гоё ингээл ойлгоод эхлээл одоо залуу үед мань сайхан байж штэ. Дээлүүд нь бол заавар ойлгоод хүмүүсд нь ойлгоод, ойлгоод хүмүүс нь ойлгохгүй. Тэнгүүд бас айгүй мөнгөхгүй айгүй зовдөг. Айгүй анзаардаг ч юм шиг. Тэгээд ойтон байхд ч угаасаа бүр байнгал материал авах ухаас явдаг юм. Тэгээд үшир тавиал. Йой, бүр. Яа, тэр үе. Тэ би сая юу хэлээ гэж бодчихлаа. Аа, тийм. Амар сайн шүүмжлвэл. Амар шүүмжил хүрт бүр ингэдэг. Загвар нэг загвар хийгээл баг хүмүүс шүүмжлэл тэгжиж бүр амар гоё бүтээл гарна шүү. Хүүхдүүдээ одоо бартам зан гэх нэр шиж чинь их тэр нэг дизайнерын нэг уран бүтээлч нэг эго те тэрнийхээ бүр байхгүй болтлоо. Тийм байхгүй болсон. Тэгээ өөрөө бүр ингээд хог новш мэтл бүр ингээд мэдэртэл бүр ингээд тэрнээсээ сэргэн мандал хийж тийм шүүмжлэлээс яг гарах гарцаа олж ийна гэдэг чи тэр үед хүн болсон бай. Аа. Тэгээд ингэж дуслаа. Аа, ер нь л тийм. Нөгөө нэг мим байдаг штэ. What inspired your art гэсэн чинь my depression. My anxiety үр яг үнэнтэй юу? Тэгээ нэг дуучт моч зүртэл чинь аим гой дуу гарангууд ясам дээр хүн таягдсан байт тийм шүү дээ. Тэрийг би мөр яг ойлгосон шүү. Йоо тэр лоб сонгоо. Угаасаа нөгөө депресд гэр чинь ингээд дотор байгаа түнэр харахугаа нүгээр илэрхийлмэр ч юм уу тийм. Цаанаасаа ингээд шүлэг орж ирээд оо. Өөртөө харангууд гинт өөр өөртөө раймер харцсан мэт цаа. Оо. Одоо би гарлаа одоо би гарлаа. Юу нэг тийм шүү. Тэгээд тийм урлаг depression амар холбоотой. Ер нь бол амар холбоотой. Яг уу depression нь угаасаа яваад нөгөө emotion болж тийм. Depression-ы бүр emotion болгоод тийм агуулт тоглолт бид нэр. Тэгээд тэрний хүчин л гарсан бүтэлдүүд одоо бүр амар шүү. Тийм. Амар хийт мэд болж малаа. Яа.
Тэгэл хүмүүс тэр сонсох. Яг билээт ингээд тээ. Тийм бүр амар лейт болоод бүр ингээд аа ингээд хамт ойлгоол. Яа. Өмнө нь зүгээр сонсдог байсан дуунууд зүгээр бит нь хүрх юм байна. Үг нь яг уу те ингээд ингээд өнгөрсдөг гэсэн ерөнхийдөө groovy юм байна. Тэгснээ одоо нөгөө depressed ирсэн чинь groovy байгаа дээрээ нөгөө амар emo lyrics-тэй тэрийн зүгээр ингээд сонссноо groovy гэсэн нэлмэстэй groovy л ээ. Тэгснээ зүгээр зүгээр л нэг ингээд л байж юм уу. Зүгээр л ингээд л байж юм уу. Ингээд чих нь мангар гоё. Апрын гээд яа хин ч намаа гэсээ давхар ингээд дурлаглаад байгаа. Тийм зүгээр өөрийнхөө ажис дүгми. Ой тэгэж байт. Тийм. Гэтэ яг одоо ингээд улам арт рүү болоод байна. Арт луу амар юм. Гоё юм. Одоо гоё үе ирж байна. Нэг тийм яванда жоохон угаасаа ингээд ойлгоод гүн хямарч мемрад янз бүрийн байж болох эмоцудаа мэдрээд ирэхээр амар задраад нэг тийм бүтээлч нэг тийм урлагийн дотоод хаалганууд нэг ингээд амар зүрхс харин ингээд нэгтээд байгаа байхгүй урлагийн миний ингээд үг хэлбэр юм романтик болсон амар хэвчээ. What inspired you? Me? Тий ер нь ал тэгэл нөгөө нэг өөрийнхөө сул талаа дав тал олон гэдэг шиг depression ч юм уу тийм stress anxiety энтрэ ингэж гой бүтээл олгож гаргаж ийна гэдэг чинь урлагийн бидний тэр л биднийг тэтгэх юм да дав тал юм да бидний бий болгоч үед зүйл бол depression тэгээд амар хийж бүтээсэн хүмүүс шиг амарч Тэгээд чи яа түмэн олон маш хүмжлэлтэй дүү юм гэхгүй хийч л байгаа. Чадлаараа ингээд талталтаа тийм боломж болцоо. Тийм. Чадчихаг. Хүмүүсийн бас нэг юм тайминг гэдэг юм байдаг юм шиг байна л да. Тайминг юм нэг бүрдэл. Тийм яг нэг цогцол харин тийм. Тохрон бүрдэн гэдэг шиг тийм. Тэгэл тэр болохоо өөрөө. Яа. Stop it bitch. Okay. Тэр батлаа зүгээр яг өөрийгөө үнэхээр хөвчүүлээл яг нуу уртгаа хийхтэй хэрэгт. Тэг. Цаг нь болчихсон бол тэр бүр ингээд яа. Зүгээр яг оюутан байхдаа би Мишель Амазонко бүр ингээд шүүрс алддаг гэсэн чинь ингээд би одоо стилист нь болсон ингээд явж гин бүр ингээд Наад чим жоохон юм байна. Бүр ингээд юу яриад байгаа юм бэ? Нөө энэ ерөөсө болохгүй байх ингээд бүр амар сонирм би зүйл цагаагүй гэсэн болдгол юм бэ тийм цаг нь болоод тэгэд учрах хэстэй хөө учрах хэстэй хөө учрддаг гэд би бас тийм амар л тэгдэг аа тэгэд нэг учрсан учрал болгоно нөгөө нэг юм ямарваа нэг юм байдлаар юм ойлголдог гэд утга учиртай учралууд хагцл хүртэл утгатай Ой. Миний тах. Тэгээд уулаас шиг сэтгэлийн минь шахахыг аа бити өндөр. Эртэн. Тэмүр дүү гой гой смотнууд байна бай цаач. Яа. Зээ окей. Хоёлаа ч бас гайгүй нилээ. Юм уу базаад ярьчлаа шүү харин тийм. Хөөх бодчихо. Тэгээ уусаа яг хоо the conversation гэдэг манай подкастны мань гол зорилгоч юм уу? Анцлог нь зүгээр л юуниш талаар энэ ч хамтаа Энэхүү амар гинт амар офишл орч ирээд Энэхүү урлагийн подкаст маань За окей энэхүү тэгээ дахиад ороод ирэх юм за энэ подкаст маань болохоор угаасаа хинтээж те юунич талаар хамаагүй ярилцах юм харилцаа яриа гэсэн яг юм санаатай байгаа тэгэхээр яг тэрнийхээ хүрээнд хоёлаа бас баггүй хэрэгтэй мэдээллүүдийг гой эрг энергиг түгээгээд бас хөрхөн байх. Тэ байсан байх. Байх цик цик цик. За одоо энерги. За пиви гаргаж ирээ. Одоо жигнэсээ өйлж ярилцаж мэрлсэн. За одоо та бүхэндээ урлагийн жизэлийг танилцуулъя. Дахиад нэг цагийн подкаст болчихсон. Одоо тэрний би ч хамаг оролцуулсан байж гэн дэр. За энэ хүрээд манай ерөнхий подкаст маань дуусчихын өөр одоо. Оо чи бүр яг хосч гэнэ. Хэлэхгүй байх уу гэх гэжсэн чинь. Дараачийн подкаст энэ намайг дутчих.
намайг хүсчихвэл comment аа comment хүсчих гэж бичээрэй гэсэн чинь бөө negative comment гэж чи заагур юу мэдтээ харин чи хин бэ гэж мэдчихв юу яаж шүү гээ ууса тэгэл ямар нэг юм дандаа нэг сайн муу гэдэг тэгтэр Монголд бол илүү юу байд юм санагддээ шүү Өвгөн сайн мун дэнслээд өвгөн явж би жагаараа би гинэ би чи гэхдээ тэгж явж байгаа зүгээр л нөгөө жоохон сүрг байгаа хүмүүс нь шууд энэ амар хитрхийн оролбор ингээл таа бичдэг юм шиг аа тэгэл нэг ганц юм уншуулгалаар өө нэр тэгсэн гэж хэлсэн гэдэг зүгээр газар бичээл нөгөөт нь гэдэг юм тэгэл нөгөө нэг ингээл дамжаал бүр улам амар тэр чинь тэрнтэй тэгдэг гэсэн шүү За энэ болох нэ. За ингэж дуусахгүй. Амар юм их гэдэг нь. За одоо нөгөө нэг юу шиг TV9-ийн Монгол коммент гэж үгээг үүсгэж TV8. Аа, TV9 яа. 1-2-3 The Conversation. Аа, тийм үү. Окей, тийм. Аа, тийм үү. За, тийм окей, тийм. That's an amber. За, I know it's lame. За, окей, за ингэж дуусгая тийм. Яаж дуусах уу? За ингээд манай подкастны зочин болж манай урилгыг хүлээж авсан байлаа даа маш их баярлаа. За ингээд цаашдын ажил хөдөлмөрт нь оо. Зүгээрээ. Амжилт хүсье. За ингээд манай миний батгтаа царайг экспост хийсэн чамд баярлаа. Йоо, миний сайхан. За одоо явах. Багаараа. Багаараа сайхан. Баярлаа. За окей. Зүгээр өөрийнхөөрөө бай. За. За окей. За чав. За. Бай бай. Чав чав чус. Wow.